Жаргалан цумын халагдлагаа багт байрлалтай 30 хүний халуун усны хуучин барилгыг нурааж халуун ус цаавны цогцлбор барилгын ажлыг 2021 оны 6 сараас эхлүүлсэн байдаг. Орон нутгийн төсвийн 1.6 тэрбум төгрөгийн өртөгтэйгээр баригдаж байгаа тус барилгын гүйцэтгэгчээр Жаргалан дургамал компани ажиллаж байгаа бөгөөд хүлээлгэн өгөх гэрээг тодорхой шалтгааны улмаас 2 ч удаа сунгасан байдаг байна. Хамгийн сүүлд 2022 оны 10 дугаар сарын 10-ны өдөр ашиглалтад өгнө гэсэн хэдий гэрээс хугацаанаас 2 сар орчим өнгөрөөд байна. Тиймээс нийтийн халуун ус сауны цогцлбор барилгыг хизээ ашиглалтад бүрэн хүлээлгэж өгөх талаар тухайн компани инженерээс тодрууллаа. Бараа материалын саадлаас болоод хил гайл хаагдсанаас болоод жоохон удаач ирсэн. Одоо 23 оны 1 сарын сүүлээр ашиглалтанд өгөх төлөвтэй бид нэр ажиллаж байна. Гадна ажлын хувьд бол 100% дууссан. Дотор заслын ажлаа бол 70% гүйцэтгэлтэй нь одоо 30% гүйцэтгэл дутуу. Тэгээ одоо халаалт авах гээд байна. Ховдчуудад нийтийн халуун усны эрэлт хэрэгцээ байсаар байна. Харамсалтай нь халуун ус сауны цогцлбор барилгыг ашиглалтанд хүлээлгэх өгөх хугацаа он амжихар болжээ. Өнөөдрийн байдлаар барилгын гадна ажил бүрэн хийгдсэн, дотор фасадын ажил 30 орчим хувьтай байна гэлээ.